Улсын хурлын дарга ирэхэн гүшүүдээ, улсын хурлдах олонхын бүлгээс, улсын хурлын дэд дарагт, лавгийн мөнх улсын хурлын гишүүн, улсын хурлын хууль зүйн байнгын хорон дарга лавгийн мөнх баатрын нэрийг дэвшүүлж байна. Лавгийн мөнх баатар нь 1977 онд Хөвсгөл аймгийн Зэсрэлэг суманд төрсөн. 1985-95 онд Хөвсгөл аймгийн Зэсрэлэг сумын 10 жилийн сургууль, 1990-99 онд Монгол Улсын их сургуулийн хууль зүйн дээд сургууль, 2006-2008 онд Отгон Дөнгөр их сургууль, 2015 оноос Монгол Улсын их сургуулийн төгсөлтийн дараа докторантаа суралцсан байна. За, Ил Мөнхбаатар нь 1999-2000 онд хууль зүйн яамны эрх зүйн шинтгэлийн стратегийн нэгдсэн төлөвлөлтийн газарт мэрэгжилтэн, 2000-2006 онд хууль зүйн дотоод эргийн яамны гэмтэргээ төрөлтийн зэрэглэх зөвлөлийн мэрэгжилтэн ахлах мэрэгжилтэн, 2006-2008 онд хууль зүйн дотоод эргийн яамны мэдээлэл хяналт шинжилгээ үнэлгээний газрын дарга, 2008-2009 онд засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг иргэний бүрдэл мэдээллийн улсын төвийн дарга улсын ерөнхий байцаагч, 2009-11 онд засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг улсын бүртгэлийн ерөнхий газрын дарга, 2012 онд Монгол улсын ерөнхий сайдын зөвлөх, 2014-16 онд Хөвсгөл хөгжил сангийн тэргүүн, 2016-2020 онд улсын хурлын гишүүн, 2020 оноос өнөөгөр улсын хурлын гишүүн, 2022 оноос хууль зүйн байнгын хорон дарга ажиллаж байна. Улсын хурлын эрхэм гишүүдээ, улсын хурлын дэд дарагт Монгол Ардын намын бүлгээс нэр дэвшигч, улсын хурлын гишүүн Лавгийн Мөнхбаатарыг дэмжих хэрэгтэй тавхансаа хүсье. Баярлалаа.